4-р ангийн монгол хэлний хичээл хэл зүгийн утгыг мэдж өгүүлбэр зохиож сурцгаая. Агаангийн багш мөхөр баг. Хэлцэн богинохонч гэсэн хөл бүтэн номын дайтай утга санааг багтаасан байдаг. Хэл зүг нь 2 ба түүнээс дээш үг нэрч нэг утга санаа илтгдэг. Жишээ нь магнатиняк гэсэн хэл зүг нь 2 үгээс бүтсэн боловч баярлах гэсэн нэг дал утгыг илтгэж байна. За хэл зүгийн утгыг тайлбарлахдаа их үг бүлбрээс хэл зүгийг олно. Ойр орчмын үг бүлбрээс дал утгыг нь таамаглана. Үгсийн утга ямар дал санаа илэрхийлснийг тайлбарлана. Амын хэл зүгээ оролцуулна. Үг бүлбэр зохионо. За дараах үг бүлбрээс хэл зүгийг олж утгыг нь тайлбарлая. Үг бүлбрээ нушаараа хөвгдүүдээ. Энэ үг бүлбэрт ямар хэл зүг орсон байна вэ? Зүйтэй. Хүлчин дөрөөнд арчил гавцалт хүрлээ гэсэн утга хэл зүг байна. За тэгвэл энэ хэл зүгийн утга нь өсөж том болох гэсэн утгатай юм байна. Ээж орой үлгэр ярьж дуусаагүй байхад дүү минь аль эрт давсанд явчихсан байлаа. За тэгвэл давсанд явчихсан гэсэн хэл зүг байна. Энэ давсанд явах гэсэн хэл зүгний утга нь унтах гэсэн утгатай юм байна. Ээж маань намайг алган дээрээ бөмбөрүүлэн өсгсөн. За тэгээ алган дээрээ бөмбөрүүлэн өсгөн гэдэг нь хайрлах, эрхлүүлэх гэсэн утгатай юм байна шүү. За энэ үгэлбэрт алга дарам гэсэн хэл зүг байна. Алга дарам гэсэн үг нь жижигхэн гэсэн утгатай. Манайх жижигхэн газраас ногоо хурааж авсан. Одоо хүний бие эрхтэнний холбогдолтой хэл зүгсийг та бүхэн уншаарай. Гарта гар гэсэн үг болсон хэл зүгнүүдийг уншаарай хүүхдүүдээ. Толгой гэсэн үг болсон хэл зүгсийг уншаарай. Хөл гэсэн үг болсон хэл зүгийг уншиж мэдэж аваарай. Хэл зүгийн утга санааг гаргаж дэлгэрэнгүй өгүүлбэр зохиогоорой. Нүдний орой дээрээ гарах гэдэг нь нийл гайхах гэсэн утгатай. 13 тэгш гэдэг нь бүх юмыг чаддаг мэддэг гэсэн утгатай юм байна. Ам сайтай гэдэг нь олон нэр хүндтэй гэсэн утгатай. Жишээлбэл, манай ахын хүү болд бүхний хийж чаддаг 13 тэгш болохоор хамаатан сад нь ам сайтай байдаг гэж өгүүлбэр зохиож болох нэ. Цахим хичээлээ өдөр бүр үзэж, бие даан суралцаж байгаа.